1875 онд Дэлхийн 17 орны нэгдсэн Митрийн эхлэлцээр зохион байгуулагдсанаар Дэлхийн хэмжилтийн өдрийг жил бүрийн 5-р сарын 20-ны өдөр зохион байгуулдаг болсон. Жил бүр өөр өөр үрэг дэвшүүлдэг бөгөөд энэ жил эрүүл мэндийн салбар дахь хэмжил урандор зохион байгуулагдаж байна. Бидний амьдралын чухал хэрэгцээ болох ус, дулаан, цахилгаан эрчим хүчийг өдөр бүр ашиглаж байдаг. Дорнод аймгийн стандарт хэмжилт зүйн хилцэн, хэмжилт зүйн чиглэлээр цахилгаан, эзлэхүүн зарцуулалт, механик даралт, температурын чиглэлээр хэмжилт зүйн үйл ажиллагаа явуулж байна. Дорнод аймаг нь 180,000 цахилгаан эрчим хүч хэрэглэгчтэй бөгөөд 8 жил, 4 жил, 3 жилд нэг удаа цахилгаан тоолуурыг шалгаж, баталгаажуулдаг. Бидний өдөр тутмын хэрэглээ болох усыг 14,017 айл өрхөө хэрэглэдэг. Баталгаажуултыг айл өрхөд 6 жил, аж ахуй нэгж 2 жилд шалгаж баталгаажуулдаг. 37 ширхэг шатахуун түгээгүүр байдаг. Давхарцсан тоогоор жилд 290 ширхэг түгээгүүрийн хошуу баталгаажуулдаг. Худалдааны төв болон аж ахуй нэгжүүдэд ашиглагддаг. Худалдааны жим болон автопууг 6 сарын хугацаатайгаар 420-520 ширхэгийг баталдаг. Эмнэлгийн даралтын аппарат, термометр, манометрик жил бүр 100 ширхгийг баталгаажуулан үйл ажиллагаа хаан явуулж байна.